Парламент үргэлж үзэгчтэй ярилцъя нэвтрүүлэг эхлэж байна. Өнөөдрийн шинэ дугаартаа оюутгын гэрээний асуудлаар улсын их хурлын гишүүн Ганбаатартай ярилцсан. За тэгэхээр манай төлөө салбар хамгааллын дэглэм барьсан бариад ариутгал явагдсан учраас та бас ихний элжинд амны халтаа аваад тэгээд хоёулаа нэвтрүүлгийг эхлэе. За. За тэгэхээр өчигдөр үндэсний телевизээр бас мэтгэлцээнд орж та оюутгалаа болно. Ялангуяа Дубан гэрээний талаар бол нэлээд дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн. Тэгэхээр өнөөдөр бол яг Дубан гэрээнээс гадна ер нь яг өнөөдөр бодит байдал дээр ямар шалтгаан нөхцөл байдал үүсчихэд байгаа юм бэ гэдэг тал дээр таас биднэрт эхлээд мэдээлэл өгч. За юуны өмнө өчигдөр ма одоо жаргал сайхангаа ярьсханд ороод их сайхан ярих боломж надад өгсөн. Ард түмэндээ санаа бодлоо хамгийн гол нь хүмүүсийн төлөө хийх энэ ажлыг ойлгуулахад их боломж өгсөн. Тэгээд дутуу ярьсан зөөлүүд их байна гэж иргэд их одоо нэтээр их биччихсэн. Ингээд ТВС-ийн соргаг ажиглаж одоо та бүхэн маань ярилцъя да гэдэг энэ нэвтрүүлгэндээ өрсөнд баярлаа. Яагаад бид өрөнд орчихва? Яагаад ийм байдалд орчихва гэдгийг тайлбарлах гэж бид энийг ярьсан. Өчигдөр бас нэг хагас дутуу ярьснасаа эхэлчихээ тийм ээ. Дубан гэрэг бол өчигдөр хангалттай ярьсан гэж байна тийм. За ерөөсөөл энэ бол 2019 оны дөрвөн үеэрлийн бүтэн жилийнх нь тайлан шүү. Бүтэн жилийн би одоо энэ дээр бол борлуулалтын орлого нь энд байна. 3.1 их найд. А борлуулалтын өртөг гэхлээр зэрэг 2.2 их найд 280 тэрбум төгрөг. Тэгэхээр энийг гасаад цаана үлдэж байгаа 810 тэрбум төгрөгөөс одоо хамгийн муугаар бодоход эндээс бид 34% авах хэвээр. Үндсэндээ одоо бид нэг ойролцоогоор нэг 250 тэрбум төгрөг жилдээ одоо эхний ээлжинд авах хэвээр. Яагаад гэвэл энэ борлуулалтын өртөг дотор маш олон улс төрийн шахаанууд байгаа. А дээр нь нэмээд энэ дотор монголчуудын өөрсдийнх нь мөнгөөр өөрсдийн PR-д тархийн угаадаг явдал. Бидний алт цэсээр биднийлүү дайрдаг нь маркетингийн зардал гэж үндсэндээ жилдээ 54 тэрбум төгрөг зарцуулдаг. Энэ харин багассан байна. Үндсэндээ энэ олон трол, энэ олон сайтууд, энэ олон зарим нэг хэвлэл мэдээллийн байгууллагууд нийтлэлчдэд өгдөг мөнгө нь энэ байна. Маркетингийн зардал 54 их найд. Хизээч алт зис мөнгө зарах гад рекламдахгүй энэ аюу гоё алт юм байгаа гэж маркетинг зургатаар алтны тухай зисний тухай маркетинг явдаг. Ганцхан энэ их баялагийг хитгэн бүлэг итгэдэд хулгайлч дээрэмдхийн тулд ард түмний тархийг угааж үннийг хилж байгаа хүмүүсийг доромжлохын тулд энэ их мөнгийг зарцуулдаг гэж би үзэж байгаа. За дээр нь нэмээд ерөнхий ба удирдлагын зардал гэдэг дээр 374 тэрбум төгрөг бас улс төрчдийн шахаа улс төрчдийн авилгал энд байгаа гэдгийг би итгэлтэй хэлж байна. Дараад нь санхүүгийн зардал гэж энэ зээл хүү. Биднээс төр хүүлж байгаа. 978 тэрбум төгрөгөөр хүүлж байгаа. Монголчууд баялгаа өгөөд дээр нь 978 тэрбум төгрөгийн санхүүгийн зардал гэж хүүрний мөнгийг олон улсын 20 банкнд одоогор 25 банк одоо миний мэддэгээр байгаа. Энэ банкуудад өгдөг. Энэ ажлыг Риотинто үндсэндээ Монголын хадгалан зээлийн хорчоо гэсэн. Монголыг одоо мүлждэг. Биднийг барьцаан тавьдаг. Монгол орны газар нутгийг төрчихтэн. За ингээд энэ дээр яг татварын дараах ашиг хэд юм бэ гэхлээр хасах 1.3 их найд гэж байгаа. Хасах шүү. Татварын дараахыг хэлж байгаа. А татварын өмнөх нь болох теэр хасах 401 тэрбум. Хасхын их жижиг үтсэн байгаа хүн ойлгохдохооргүй. Та нар ингээд камераараа харуулах юм бол хасх нь бүр ингээд жижиг хүн ажиллахааргүй. Ийм л том луур хийдэг. Энэ өөрөө 2019 оны бүтэн тайлбар. 20 оных нь гарч арай амжаагүй байна. Би одоо аваад бас артамдээ хэлнэ. Их хурлын гишүүний нэг номерын үүрэг юу вэ гэвэл энэ тэмдгийг эрдэмтчүүд мэн надад өгснөөрөө Монголын ард түмний өмч хөрөнгө, баялаг, хувь заяаны талаар мэдээлэл эхлээд өгөөрэй. Дараад нь энэтэй холбоотой шийдвэр гаргаараа гэж байгаа. Хууль тогтоох гэж байгаа тэрийг. Дараад нь хууль тогтоогоод байхад төрийн том хулгайч нар хулгайлаад байвал араас нь мөрдөн шалгаараа гэж хяналт тавиарай. Ийм гурван үндсэн үүрэгтэй. Би энэ ажиллаад хийж байгаа. Тэгэхээр энэ дээр бод байдал ийм биднүүсийг байлгаад ингээд биднүүсийг мүлжиж байгаа нь энэ ингээд бадам ханд гэдэг ерөнхийн яб бадам ханд Монгол хүн. Өөрхий тэр хүний буруу ш цалинга аваад явж байгаа. Гэхдээ энэ бол торч гэдэг нь захирлна. Ерөнхийн ябаан бадам ханд гэж хүн байгаа. Ингээд сэтгэл өвдөн энэ үрттэй үлдэх үрттэй монголчууд маань эх орондоо хайртай баатарлаг гэж боддгол бол энийг биштэй тийм ээ бүх
санхүүгийн шинжээд судлаач өөрийгөө гавьяат эдийн засагч өөрийгөө юу гэдэг одоо цолтой, гуншинтай, доктортой, дипломтой, ухаантай, царайтай бүх хүмүүс энийг судалж ард түмэнд гаргаж ир тавих хэрэгтэй. Энийг судалж ядаж ерфратын ажил хийх хэрэгтэй. Энэ өөрө судлагдах юм. Ядаж өнөөдөр эдийн засгийн сургуулийн дээр энийг энэ оюутан төслийн энэ санхүүжилт. Миний пэйж дээр энэ санхүүжилтийн талаарх дэлгэрэнгүй мэдээлэл одоо яг энэ ярьж байгаа зүйлүүдийг бүгдийн пэйж дээрээс татаж явах линк нь байгаа. Скриншот хийгээд бүгдээрээ зургаараа байгаа. Та нар зүгээр чөлөөтэй орж үзчих болно. Энэ миний үүрэг. Монголын энэ нууц гэдэг байгаа. Монголын ард түмний өмчийг өөрөөс нь нууна гэж байхгүй. А энэ харин бусад орны иргэдэд нууц байж болно. Монголчуудад биш. Энэ яг тэгвэл энэ нэг ямар нэгэн төрийн өндөрлөгийн авдрын дотор байгаа мөнгө аягыг би тоолох гэгүй. Монголын ард түмний юм ярьж байгаа. Хоёрдугаар зүйл нь хүүн. За би нэг богинохан ярьчихъя. Би тань ярих сэдв их байгаа. 22 тэрбум төгрөг гэдэг бол эхлээд 38 сая доллараар биднээс энэ 34% худалдаж авсан. Тэгэхээр одоо бол энэ Риотинтогийнхан өөрийнхөө бүлэг дээрэмч дээрээ одоо PR-ын баригадаараа монголчуудын толгойг угаалгадаг хүмүүсээр энэ 34 гэдэг юмнаас чинь болж балгарсан байх шүү. Энэ 34-ийг зарчих юм бол жаргалын оронд очих юм байна гэдэг PR явж байгаа. Би анх 34-ийг эсэргүүцэж биччихсэн. Ориалцгаа оронд нь 18, 20, 15-аас 18, 20 би судалгаатай хэлсэн. Яг ингээд хэзээ 15, татвар ингэвэл 15. Татвар багасгах юм бол 20 гэдээ ингээд хувилбаруудаа гаргаж хэлчихсэн. Тэгэхээр өнөөдөр бол 34 гэдэг нэгэн тогтсон бол яаж би 51 болох вэ? Яаж энийг бүр сайжруулах вэ? Одоо энэ 34-ийг авлаал бол Эритентө биднийг харин хөрс зарим орнуудад худалдах гэж байгаа. Эднүүсийн энэ санааг би дэндүү сайн мэддэг болсон. 34 бид зарж харагдаач. Харин 34 яаж ахиулах вэ? 34-д бид мөнгө төлөх ёсгүй. Тэгэхээр энэ 34% хүү бол анх 38 сая доллар байсан. 54 тэрбум төгрөг шүү дээ анх. Байжгаад одоо бидний зөвшөөрөлгүйгээр бидэнд 34% хувьцааны санхүүжилт гэдэг лойврын схем зохиож хувь нэрийн гэрээгээр орж ирсэн. Бидний нэр дээр хүчингэж бичилт хийж засгийн газраар ороогүй, их хурлаар ороогүй. А тэр төлөөлөн удирдах зөвлөлд байгаа 3 хүн бол энэ 430 сая доллар 2011 онд авсан. Дараад нь 215 сая долларыг бидний нэр дээр бидний зөвшөөрөөгүй байхад авсан. Зүгээр бидний 34% авсны төлөө энэ мөнгүүдийг аваад тэгээ энэ мөнгнүүд нь ингээд хүүтэй өсөж байгаа. Эхлээд нэг 38% жилийн 20 сая доллар гэдэг ингээд баг өсөж байна. Одоо энэ сүүлдээ жилдээ 137 сая, 149 сая долларын хүү төлдөг биднээс. 7 дахин өссөн байна тий. 7 дахин өссөн. Энэ compound rate гэж нийлмэл хүү гэж одоо бүр энэ хамгийн том лойврын хүүгийн схем. Хүүгээс хүү болдог гэсэн үг. Улирлаар бодно. Юу азар хүү өдрөөр бодоогүй. Ичээд өдрөөр бодуулаагүй л дээ. Эднээс ийм том дээр нь хийсэн. Энэ өөрөө яг өнөөдрийн энэ модельоор зөвхөн ямар санхүүжилт авахгүй байхад дахиад эднээс сайхан сэтгэл гаргаад санхүүжилт бидний нэр дээр хүчиндээс тавихгүй байхад ард түмэн би дахиад хэле. Дахиад бидний нэр дээр энэ мөнгүүдийн энэ 34% зориулсан энэ зээлийн санхүүжилтийг одоо хувьцааны санхүүжилтийг бидний зөвшөөрлгүйгээр бидэнд хүчиндээ битсэн бичилт хийсэн. Өгөөчгүй бид хараачгүй. Энэ дээр төлөөлөлт болох зүйлийн 3 хүн засгийн газар ерөнхий сайд хариуцлага үүрэх хэрэгтэй. Үе үеийн ерөнхий сайд энэ оноодод энийг яагаад зөвшөөрсөн? Яагаад Ганбаатар шиг ингээд орилоод эсэргүүцээгүй? Тэгээ хамгийн гол нь энэ хүү энэ хоёрыг зөвшөөрснөөрөө одоо ингэж одоо хүч хэрэглүүлснээрээ 2.2 тэрбум долларын өрөнд бид зүгээр бичилт хийгээд орцсон. Энийг дахиж нэмэлт санхүүжилт авна шүү дээ бид нар чи бидний нэр дээр бичнэ. Жил болгон ингээд хүүлүүлээд байхад 51 он гэхэд 22 тэрбум долларын өрөнд орно. Бид хэзээч босгооргүй. Бид валютын сан, Азийн хөгжлийн банк, Дэлхийн банкны хараат уурс болно. Бидэнд одоо Монгол банк өнөөдөр өөрөө валютын сангаас Дэлхийн банкнаас үргэлж юм асуу зөвшөөрөл авч явж байгаа. Бид Алицений банкны тусгаар тогтнол алдсан. Газар нутгийн барьцааны тусгаар тогтнол алдсан. Одоо төрийн тусгаар тогтнолоо бид үндсэндээ төрийн дээр байсан 2 ерөнхийлөгч, 2 3 2 ерөнхий сайд, сангийн яам, хуульцсан яам,
хэрэглэх газрууд үе үеийн дарганаар бүгдөө Рио Тинтогийн бууны нохоонод болсон. Энэ бол бид улс төрийн тусгаар тогтнолоо алдчихсан гэсэн үг. Ерөнхийдөө ингээд нөхцөлөдлийг та ярьлаа шүү дээ, тийм ээ. 19 оны тайлангаас харахад жишээ татхад ийм байна. Тэгвэл яагаад өнөөдөр ийм нөхцөл байдалд орчих уу гэдэг дээр тавас. Тэгээд за би тэрийг ярихын тулд яагаад энэ нөхцөл байдалд орвоо гэдэг дээр 5 проблем бэрхшээл байгаа. Яагаад энэ байдалд орох? Би тэр лүүгээ ярья. Тэрний нэгдүгээрх нь менежментийн төлбөр гэж юм гардаг. Хитцээс дэлхий дээр байхгүй. Тэгээд зардлаар өнөөдөр манай гэрийг одоо чи энэ манай хашааг будагтахаарай. Будганы хүнтэй байгаад зардал их гаргаад байн байн гашаагийн мань нурааж унагаад шинэ гашаа бариад байвал зардлын тэдэн хувь нь чамайг урамшуулна гэдэг ийм тэнэг тогтолцоо дэлхий дээр байхгүй. Тэгэхгүй чи хэмэлт гаргаад хэмсэн мөнгнөөс чи би чамайг цалинжуулна гэдэг бол хаач байдаг зүйл. Энэ менежментийн төлбөр гэдэг ловрийн залтыг оруулахын тулд манай энэ одоо ерөнхий сайд байсан энэ хилцээрт орсон хүмүүс бүгдэнд нь авилгал өгсөн. Би баримттай ярьж байна. Нью-Йоркийн шүүхтэр энэ тогтоогдсон. Тэгэхээр менежментийн төлбөр гэдэг энэ асуудал дээр биднээс 470 сая доллар өгсөн. Өртөгдөх мэрэгжлийн үйлчлэгээгээд энэ одоо хардаа Флор гэд Жакобс гэд энэ дотор нь хийж байгаа энэ хамгийн том компани юу Монголын тэр нэг одоо бараа бүтээгдэхүүн үйлчлэгээ нийлүүлдэг хэдэн компаниуд зур угаацын долоож байгаа гэсэн үг. Флор Жакобс өөрсдөө Рио Тинтод одоо ил цагаан алдаа нууцаар өгдөг мөнгөний би олж чадахгүй. Ил цагаан яг өгдөг хувь нь бол Флор өөрөө жилдээ юу 336 сая доллар өгсөн. Надад контракт өгсөний хувьд. Жакобс өөрөө 120 сая доллар өгсөн. Энд чинь монголчуудын алц хэсээр өгөөд байгаа шүү дээ. Рио Тинтогийн нийт дүн өнөөдөр өөр ингэж ийм их мөнгө байгаа. Тэгэхээр менежментийн төлбөр гэдэг лоувер байгаа. За би энийг тайлбарлахаа болоод хоёлаа дараагийн шат руу ороход яг нарийн ярил 2019 одоо энэ байна. 19 оноос орлого нэмэгдэж байгаа шүү. Монголчууд үгүй ч одоо Ганбаатар нь залхаагүй одоо болидо гэж хэлээгүй байхад л унаа чинь одоо дууссан биз дээ. Наадах чинь бид алдсан биз дээ гэж одоо хүмүүс надаас асуух юм. Үгүй ч тамлуулаад, муулуулаад, арьсаа өвчүүл ян зүрээрээ дуудулж байгаа амтнын өөрөө тэгээ зүтгэхэд болно гэдэг хахад та нар минь дэмчгээсээ битгий залхаарай. Энэ хардаа 2019 он энэ байна. Дөнгөж гараанаас эхэлж байгаа шүү. Одоо цөм хийх гэж байгаа. Та нар хардаа энэ уул аваа шүү. Яг энэ үед дээр бол эднээс сорчилж аваад энэ хэдэн он байна? 2040. Одоо 20 жил бол эднээс сорчлоод энээс цаашаа хаях тал руу орно. Энэ 20 жил дээр сартаатай байвал монголчууд өр хөвгттэй үйлдвэр барьж өгнө, бүх замаа бариулна, бүх хүмүүс орон сууцтай болно, бүх сургууль цэцэрлэг эмнэлгээ бариулна, бүх мал аж ахуйгаа хөгжүүлнэ. Энэ хардаа яг энэ дээр одоо ингээд олборлолт нь одоо цөм хийх гэж байгаа. Ирэх жил яагаад энэ ингээд орох гэж байгааг бол 70% ашиглалтанд орно гэсэн үг. А 70% ашиглалтанд орохлоор орлого нэмэгдэн манай энэ одоо бэлтгэн нийлүүлэгч одоо саб контракторууд янз бүрийн гэрээт одоо ажилтнууд маань бүгдөө ажиллаас халагдана шүү. За Ганбаатар та нарыг халтлаа гэж PR-д нь да харж байгаарэ. Тэгэл тэгэхээр энэ 70% ашиглалтанд оронгуутал монголчуудыг ажиллаулаа гэдэг шаардлага бас би тавих хэрэгтэй шүү. Энэ хүмүүсийг ажиллуул. Өөрөлдөл энд гарч ирсэн зэс сайлуулах үйлдвэрээ барь. Үйлдвэрээс гарч ирсэн бүтээгдэхүүнээр чинь биднээс ийм анги хийдэг үйлдвэрүүдэд барьжааж монголчуудыг ажилтаа болгоно гэж ерөнхий сайд шаардах хэрэгтэй. Шаардахгүй бол би шаарднаа гэхдээ 2007 оны 7 сарын 9-нд за энэ камер харж байгаа бах. Энэ Мэйгомбай инк болдгоон гар үсгтэй зураг байна. Иргэний хөдөлгөөнийхөн бид гадна талд нь гүмэн хорилж одоо 2 жил жагссан байсан. 5 оноос эхлээд жагссан гэхлээр 2007 гэхлээр 2 жил бид одоо 2007 оны тий 2 жил одоо бүр одоо бүр Эстоныг ядар зүдэрж жагсаал цуглаа байсан. Манай хавгжв найз маань их оролцсон. Уянга байна. Эр шинжил хөдөлгөөний манай одоо Батбаатар, Бороо ихчгүй юм инкват зөндө олон хүний энэ олон хүний хөдөлмөрийг би ярьж байгаа шүү бас ганцхан би яриад байгаа юм биш. Ингээд инкулд ерөнхий сайд хүлэн зөвшөөрөөд Айвенхо энэ дээр одоо энэ Айвенхо Рио Тинтогийн тал нь гэсэн үгтэй одоо хөрөнгө оруулагчийн тал нь хүлэн зөвшөөрөлт гарын үсгээр зураад их хурл руу оруулаад алах цогцол бэлэн болсон байсан энэ эдийн засгийн гэрээний хөлбөр дотор
таван зүйлийг бид голдож тохирсон. Бид 51 гэж зүтгэжсэн. Одоо би бол өөрөө ориалтайгаа нэмээ гэж анх өөрөө би өөрөө хэлжсэн ч гэсэндэ иргэний хөдөлгөөний олон эрдэмтэд яриад гок шиг ядаж 51% авчия гэдэг асуудал ярьжсэн. Анх бол 2% Монголд өгнө гэж ярьжсэн. Тэгээд одоо энэ засаг төрийнхэн ч бас биднийг далдаар дэмжиж яг Монголын төлөө ажиллаж 34% үн төлбөргүйгээр доор нь байгаа баялгаараа бид авъя гэж ярьсан. 34% үн төлбөргүй. Дараа нь 68% татвар буюу тэр үе чинь 400 ингээ 4000 тоо харж ярихгүй 4000 гаран 4800 ч үл 500 ч үл доллараар одоо зэсийн үнийг тооцож яасан. Одоо 8000 гараа явцсан. Энэ илүү гарсан 4000-ийн 68% нь Монгол авна шүү гэдэг тогтсон. Хоёр дахь зүйл. Том зэс сайлуулах үйлдвэр барьна гэдгээ тогтсон байсан. Өөрсдийнхөө мөнгөөр Риотинтө барьж бидэнд өгнө. Монгол хүн олон хүн ажилтаа болно. Дээр нь 10% төрийн өмчийн энэ юу одоо хувьцаагаар гаргана. Монголчууд хувьцааг нь авна энэ Риотинтөгийн хувьцааг. За 90% монголчууд ажиллана гэж тэр бол тогтсон. 10% нь одоо байгаа шүү дээ. Нөгөө баабар маабар нь PR-цаар байгаа энэ хэрэг хуулинд байгаа юм одоо хэрэгжүүлж чадахгүй. Бид ийм бацаанд орсон арт юм. Ийм гой залтуудыг яг алах тогшоол болоо. Энэ гэрээ энэ би бодиттой юм ярьж шүү дээ. 1 сар өдөрт алах тогшоол болох юм дээр надад уусан татж аваад Багванд Элбэгдорж Баяр Нямдорж Сүүбатуулд татж аваад за Риотинто та нар 34-ыг одоо бидэнд ингээ зүгээр өгөхгүй би чамаас худалдаж авъя гэдгийг тогтсон. Энийн төлөө ямар их авилгал өгсөн болоо. Дараад нь за тэр 68% татвар бид баян амьдарч байна. Та нар ари ядуу байна. Риотинто та нарын хүүхдүүд үлсгэлэн байх шиг байна. Цэцэрлэгт явж чадахгүй байна. Би чамд өгчээ. Өгсөн. Дараа нь үйлдвэр барьж яах юм бэ? Монголчууд Эрдэнэтгээд үйлдвэрт хангалттай болно. Үйлдвэр барьхаа болсон. За тэр төрийн юу бийлжээр зарагдах тэр монголчуудад зарагдах 10% чинь хуулинд нэгэнд орцсон. Одоо би PR-дж байгаа наадах чинь зүгээр болгочихё. Зүгээр болгосон. 90% дээр бол лоуэр хийж байгаа. Би тэрийг дэлгэрүүлж яриад явах. Ингээд би сулрж сэтгэл сэмэрсэн ийм аимшигтай шийдвэрийг 2009 оны 10 сарын 6-нд гаргасан. Энийн төлөө хийжсэн инквайр даргаыг шорон тгээ дүүжилж алхаа алдсан. Баяр Элбэгдорж хоёр нийлж яагаад энийг хийсэн. Нямдорж Ихварж энийг бичиж хуйлзуу ям, уулуурхан ям, сангийн ям, хэрэглэх газар үеийн үедээ Риотинтогийн бууны нөхөнүүд болсон. За та нар энэ одоо их ноцтой мэдээлэл хэрэг гэдэг чинь гүтгэлээ гэж шүүхэд өгөөд өгөөч. Би баримттай гаргаж тавина. Хэдий загталт ямар загтал явуулсан, яаж хуурам ихэлсэн. Энэ төрийн томчуул байж ээж ийм ловер хийгдэн. Ганбаатар мэтийн нөхдүүд бол амаа цангаталт авчиж байгаа нь ийм их том улс төрчид ийм их олон тэрбум долларын одоо үгдсэн хэвлэл мэдээллийн эх орноосоо урагчдын ийм алуурчин нийтлчдийн өдөөс явна гэдэг бол хүнд ажил ард түмний хүчээр л амьд ястаа нэг аймаар шүү энэ бол. Тэгэхээр ерөнхийдөө 2009 он ловерин гэрээ хийгдсэн гэдэг дээр бол эдийн засгийн болон бас мэдлэг хүмүүс бас нэлээд байр сууриа илэрхийлээд байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр ер нь яг энэ гэрээг хэрхэн яаж өөрчлөх боломж байгаа юм цаашдаа ямар арга хэмжээ авах гарц гаргалгаа байгаа гэдэг талаар та бас өөр юм. За би энийг ингээд бүгдийг ингээд уншаад явах юм бол жоохон өөртөлтэй учраас энэ дотор байгаа юм зүгээр ярья. Сая нэгдүгээрт би саяны асуултанд хариулж байгаа шүү дээ. Юу гэвэл газрын доорх баялгаа бид үнэлээгүй. Дээр нь байгаа экскватор янз бүрийн төр сэндвич нэг цэнхэр байшин машин амар үнэтэйгээд тэрний 34-ыг өөрөөс нь худалдаж авч байгаа. Тэгвэл манай дор байгаа 400 тэрбум долларын үнэтэй алт зис мөнгийг 1200-аас одоо тэр нөө геологийн судалгаач ABC гэж гардаг байхгүй юу? 1200-аас 1800 батлагдсан 1800 тонн алтыг үн цэнгүү үнэлээгүй. Хоёрдугаар асуудал нь ер нь бол ярих юм бол хөрөнгө оруулалтын гэрээний 9-8-д мөнгө тоног төхөөрөмж түүхийд бараа материал оюуны өмчөөр бивиндээ хөрөнгө оруулалт хийж хувьцаагаа тогтно гэж заасан шүү 9-8 дээр. Тэгэнгүүтэл ямар ч эдийн засгийн сургалтын дээр сургалтын материал дээр гарын авлага дээр эдийн засгийн сургалтын материал дээр байгалийн нөөцөл түүхийд юм а гэж тооцогдсон шүү.
байгалийн нөөцөө бид түүхий эдгэж хөрөнгө оруулаагүй. Аюутхан гэрээ байгуулахаас 41 хоногийн өмнө татварын хуулиудаа өөрчлөлт оруулсан эднээс. Тэрний өмнө ард малтмын тухай хуулиудаа өөрчлөлт оруулсан. Тэгэнгүүтээ аюутхан гэрээг байгуулангуутаа дараад нь тэрийг шууд өөрчилсөн бас буцаад. Ийм том лоуэр байж болохгүй. Хуулиа өөрчлөх гэж байгаа. Штиглицээ үг. Гуравдугаарт нь энэ одоо 34% энэ үнэтэй авдгаа болооч гэдэг асуудал бол хөрөн хувь нээлгчдийн гэрээний 9-3 11 дугаар заалт, 11-ийн 4 15 дугаар заалт бүгд миний пэйж дээр байгаа. Яаж өөрчлөх ёстой вэ? Хувилбар нь. Тэгээд 34% дээр тооцсон хүү 7.8-аас 10% боёо одоо лайбер дээр нэмэх нь 6.5 гэдэг бол том дээр нь энэ хувь нээлгчдийн гэрээний 9-3 11 дээр байгаа бас юм. Энийг өөрчлөх ёстой. Энэ яагаад юм болсон бэ гэдгийг би хуулийн дээр байгаагаар нь зааж өгшө. Дараа нь 5% ориалти гэдэг бол маш бага. За энийг ярил хайрын цаг болчих гээд байна. Зүгээр мэдээж. Энэ бол энэ дээр би бичсэн ба шүү дээ. Доотлол нь энэ дээр бол би бичсэн ба. Доотлол нь эн чинь 10-аас 15 байх ёстой шүү. Тэрнээс дээшээ Монголын эрдэмтдтэй ярилцъя гэж байгаа. За төлөөлөл удирдах зөвлөл гэж нэг хилгүүд үлийн явсууд оруулсан. Тэгээд реактинто цалингийн тавьдаг. А дэлхийд харуулах дээр урд нь байсан ерөнхийлөгч байсан хүн байна. Ийм гоё ухаантай одоо герман төгсөн залуу байна. Та нар монголчуудыг төлөөлж байгаа юм гурван гоё сэхэтэн байна. Гоё хүмүүс байна. Монголчууд үг дүүгүй байгаа. А тэр Ганбаатар хамаагүй. Тэр ганц нэг тийм солиотой улсууд байна. А энэ гурав бол монголчуудыг төлөөлж байгаа гэж олон улсад харуулж монголчуудыг барьцаан тавь, зээлэн тавих хэрэгсэл болсон, матрешка болгосон. Энэ бол байж болохгүй зүйл. Төлөөлөлт хэрэгсэл би ямар санал оруулж ирсэн бэ гэвэл туузын гурван гишүүний том гол гол ийм 19 шийдвэр гаргахтаа би бүгдэнд нь гэж хэлээгөө. 19 шийдвэр гаргахтаа уулын ажлын төлөвлөгөө батлахтаа одоо юу ямар нэгэн бараа бүтээгдэхүүн шахахтаа тэр бүх тэр тооцоо аудит дээр гурван гишүүний ядаж нэгнийхэн саналыг авахгүй бол шийдвэр гаргадаггүй байгаа ч гэж оруулж ирсэн. Одоо манай гурвын гурвуулангийнх нь нийлбэр санал авахгүй байхад нөгөө 6 дандаа хамтаараа шийднэ. Нөгөө 6 хамаач байхгүй. Тэгээд яагаад юм болчих гэдгийг би яриад шүү дээ. Ямар ч хяналтгүй болсон. А энэ хяналт тавихгүй чи 100% хийчихэ гэдэг гэрээг байгуулахын тулд манай энэ гэрээнд оролцсон хүмүүс авилгал авсан. Авсан байж болзошгүй гэж би хэлэхгүй шүү дээ. Авсан. Энэ хариуцлагатай үг. Эднээс нэг шүүхэд өгөх ёстой л дааг нь. Даач чадахгүй. Тэгэхээр тэгэхээр за менежментийн төлбөр гэж түрүү ярьсан 3-6 ямар том дээр юм бэ? Ямар том дээр зардалтай урьдсан. Тэгээд дараад нь хөрөнгө оруулалтын гэрээний 3-8-д бүх эрхээ өгсөн. Ус, тээвэр, төрийн үйлчилгээ, лиценз зүгээр Монголын засгийн газрыг өгсөн. Хууль тогтоох эрхээ өгсөн. Одоо манай оронд ямар ч хууль баталж ирсэн чамд хамаагүй чи дархан эрхтэй. Улсын хурлын дархан эрхийг хүртэл реатентад өгсөн. Энийний төлөөд маш том олон сая доллар авсан байж таараа. Тэгэхээр энэ бол хөрөнгө оруулалтын гэрээний 2024-ийн 2 дугаар заалт байгаа шүү. 2012-ийн 13 дугаар заалт байгаа. Би одоо бүр сүултдээ өөрөө заалт заалтаар нь хэлж байгаа нь наран туул дээр зүгээр ачаал төгөөд явж байгаа хүүхдэд ямар ч буруугүй. Ямар иргэн байна, тийм төр байна гэж одоо эртний Европын сургаалуудад байдаг. Тэр чинь иргэн гэдэг нь тэр үед ямар хүмүүс байсан юм бэ гэвэл сонгуул өгдөг хүмүүс байсан шүү. Цөөхөн элит сэхэтнүүд байсан. Ямар сэхэтнүүд байна, тийм төр байна гэж орчуулдаг шүү энэ үг бол. Хөрөлөл сэхэтнүүд өнөөдөр Монголын эх орныхоо ирээдүйн төлөө одоо эх орон гэхлээр л одоо муухай болтол нь пиартцсан байгаа шүү. Эх орон ч гэж хэлэхээс айдаг болтол. Сэхэтнүүд хариуцлага үүрээ энийг зөвөр уншил та. Энэ ноогч хөрөхгүй дээ хөөхтэй хайртай бол Рио Тинто мөнгө босгоогүй. Мөнгө олоогүй. Монголчуудын судлаад бий болгоцсон баялагийг өөрсдөө ч баялаг олоогүй. Энэ олон 400 тэрбум долларын баялагийг аваад засгийн газрын хэдэн тэнэг улс төрчдөд байхан мөнгө өгч авилгалдаж нөгөөдүүлээс бүх тусгай эрхүүдээ авсан. Лицензүүдээ авлаа. Ашиглалтын зөвшөөрлөө авлаа.
бүх хөрөнгө оруулалтын гэрээгээ докторчлалтын гэрээ байгуулсан. Энэ хоёр одоо баялаг нь байна. Монголчууд юуч ярьж таалц хэрэгжсэн дуурахгүй гэдэг баталгааны бичиг байна. Энэ хоёр байгаа тохиолдолд эднээс мөнгө босгосон. Ба ингээд дууссан бол дүүрсэн. Ингээ ухчих байгаа өөр. Мөнгөө босгохдоо дандаа энэ монголчуудын нэр дээр хүүлж тэднээсийн манжин хаад шиг хүүлж ихэлсэн. 51 онд бид 22 тэрбум долларын хүүт баялгаа өгөөд дээр нь хүүтэ хоцорно гэдэг өртөө хоцорно гэдэг би энийг цуцлая л да энийг цуцлая өргөө болмоор байна гэж хэлсний төлөө хятад өгөх гэж байна орсод өгөх гэж байна одоо сүйдээ австрийн телевизээр нэг энэ гэрээ цуцлагдвал манайх ороход бэлэн байна гэж мэдээ гарсан байна л да австрид өгөх гэж байна гэж яриад эхэллээ болдоо та нар өнөөдөр шүү Аюутхан туузад байгаа. Яам тамгын газар байгаа. Насаараа ийшээ шахаага хийгээд баян затгал амьдарч байгаа. Эрдэмтдэр хүрээлүүлц амьдарч байгаа улс төрчид Ганбаатарын нэр хүндрүү дайраад ахад сөрөг хүчний сөрөг хүчин би тоо баримт яриад байгаа шүү. Гац гаргалгаа яриад байгаа. Яг Риотинто Монголтой адилхан нөхцөлд Казахстанд алт зис ухдаг. Яг адилхан нөхцөлд эн чин одоо манжуураас хөсөөлөл ингээл дорнод гэл ингээд яг адилхан нөхцөлтэй Казахстан хүртэл. Рио Тинто Казахстанд 40-50% татварыг үг дуугүй хэл амгүй төлөө явьж байгаа. Ямар ч гомдол байхгүй. Бүр гууж говшиж өгч байгаа. Гууж араас нь хөөж өгч байгаа. Манайх 34% аваад зээлтэй өртөө болно гэдэг бол тэгэд гуйлгуулад гацхвэ гэж айгаад. Энэ бол улс төрчдийн том улс төрчдийн бол бидний төлөө ажиллах ёстой том улс төрчид бидний төлөөх сэтгэлээ худалдсан байна гэсэн үг. Казахстан Назарбаев их орондоо хайртай байна. Тэр 50% татварыг Риотинтоогоос авч чадчихсан. Яг алдчихсан. Яг адилхан уул уурхайн бүсэд одоо уул уурхайн нөхцөлд ажиллаж байгаа. Монголчууд бид бодох цаг болсон. Энэ бид их орондоо хайртай бас хүүхдүүдтэй хайртай бас Ядаж Казахстан шиг бай. За баярлалаа үзэгчдээ өнөөдөр ярилцъя нэвтрүүлгийн шин дугаараар оюутан гэрээтэй холбоотой асуудлаар улсын хурлын гишүүн Ганбаатартай ярилцлаа.